За тэгш бо сонгоо функцэн тухай тайлбарлая. За тэгш функц гэж ямар функц хэлэх вэ? Тэгш функц маань x-ийн хооронд ингээ хасах хэсгийг тавихад хасах хэсэг олдоход яг өөрөөр хэлбэл энэ тэгш функц. За сонгоо функц гэж ямар функц хэлэхээр сонгоо нь болохоор x-ийн оронд хасах хэсгийг тавихаар урдаа хасахтай f(x) ийм гарч ирэл энэ функцийг сонгоо функц гэвэл. За шил бүгд нэг жишээ авъя. За x квадрат x-ийн би хасах x-ийг тавихад хасах x-ийн квадрат гээд 2 маань тэгсрэхтэй юм чинь нэмэх x квадрат гэж яг өөрөөр гадарч байна тий. Тэгэхээр энэ бол тэгш функц шүү дээ. За тэгш функц юм бол одоо зургийн зурж үзье. x квадрат 0 байхад 0-ыг авна, 1 байхад 1-ыг авна тий. За би нэг жин юм баг автчих. А 2 байхад 4-ыг авна, хас 2-ыг авахад 4 авна. Тэгэхээр манай парабол маань ийм графикт өгдөг тий. Тэгэхээр эндээс бол юу гэсэн үг гэхээр x-ийг орлуулхад f(x) энэ функц дээр байж гэн хасах x-ийг тавьсан ч f(x) ингээм нэмэх гарах нь штэ. Тэгэхээр x-ийг тавьсан ч энд нэг цэг, хасах x-ийг тавьсан ч нөгөө талд нь яг ижил зай тэмцэг багх нь. Тэгэхээр тэгш функцийн граф ямар шинжтэй вэ гэхээр ерөөсөө гоо алгоритм хэлхийв толин тусгасан юм шиг тэгш хэмтэй. Босоод хэлхийв тэгш хэмтэй. Одоо тэгш функцийн граф гараа өгсөн бол хараад тэгш функц байна гэж мэдчих болох нь штэ. А алгоритм хэлхийв тэгш. За бүгд нэг сонгоо функц авъя. Жишээл ертөнц x куб. Өөрөвл x-ийн хаанд хасах x-ийг тавилаа. Хасах x-ийн куб. 3 ч сонгоо тавчаас хасах нь урд таарч ин тэ. Тэгэхээр x куб байснаа хасах x тавхаар урд хасахтай өөр гадарч байгааз. За энэ бол сонгоо функц юм байна. За сонгоо функцийн граф бүгд төр зурж үзүүлээ. За жишээл 1 байхад 1-ийг авдаг. А хасах 1-ийг хор хасах 1 авчин тэ. 2-ыг хороод энд 8 байгааг авч 8-ыг авч яхад хасах 2-ыг авахад энд 1 хасах 8-ыг авдаг. За энийг болохоо бүгдрээ сонгоо функц ахна штэ. За сонгоо функц ямар шинжтэй ах гэхээр энд нэг x цэг авахад x куб гэдэг цэг нь оршихно штэ. Өөрөвл x-ийг авахад f(x) нь энэ функцээр оршиж байгаа. А хасах x-ийг тавингууд хасах f(x) гэсэн цэгийг мөн оршиж байгаа. Өөрөөр хэлбэл координатын ихийн хувь тэгш хэмтэй байна. За координат ихийг дээрл ингээд шулуун татхад яг энтэй ижил зайд орших координат ихийн тэгш хэмтэй цэг нөгөө функцээр заавал олддог. Тэгэхээр сонгоо функц бол координатын ихийн хувь тэгш хэмтэй байна. За одоо би нэг хоёр жишээ авсан байгаа. Доотлын график хараа. Босоод хэлхий хувь тэгш хэмтэй тооц энэ функц бол одоо энд нэг юм граф байхад нөгөө талд нь яг тэгш хэмтэй нэг цэг. Өөрөвл бас а-ыгт хэлхий хувьд тэгш хэмтэй граф байна. Энэ бол харлаа. Графикийг хараад тэгш функцтэй бодчих. За энэ функц болохоор яг функц өгсөн чинь сонгоо функц те. За яаж мэдээд вэ гэхээр координатын ихийн дайруулаад шулуун татхад энэ ихийн хувь тэгш хэмтэй цэг заавал болно. Координатын ихийн хувь тэгш хэмтэй 0 аль цэг явд. За энд нэг функц авсан. Энэ бол нөгөө босоо тэгш хэмтэй тэгш хэмтэй биш вэ? Координатын ихийн хувь тэгш хэмтэй функц биш вэ? Тэгэхээр энэ бол тэгш сонгооч функц. За энэ маань айтлах координатын ихийн хувь тэгш хэмтэй биш вэ? Тэ энд нэг цэг хасралтын цэг багхгүй ус. Босоо тэгш хэмтэй тэгш хэмтэй биш вэ? Тэгэхээр энэ хоёр бол хоёулаа тэгш сонгооч функц байна. За одоо бүгд нэг хэд хэдэн функцийн тэгш сонгоог тодорхойлъё. За хасах x-ийг орлууллаа. Тэгэхээр хасах x-ийн 4 гээд энд байгаа x солоны хаанд хасах x-ийг тавь. За 4 ч тэгш таам чинь хасах тэмдгий хасах нэгийн 4 зэрэг нэмэх бол чинь а x-ийн хасах x-ийн квадрат чи x квадрат л чинь нэмэх нэг. За манай функц маань хасах x-ийг тавиадхад өөрөө гарч ирдэн тэ. Тэгэхээр энэ бол тэгш функц ахнаа. За даа энэ функцийг арай. X-ийн хасах x-ийг тавилаа. Хасах x-ийн 5 зэрэгт хасах x-ийн куб. За 5 сонгоо таам чинь хасах нэг нь уртаа гарч чинь куб сонгоо таам чинь бас хасах нэг нь уртаа гарч чинь. За яг өөрөө бол биш байх тийм үү. Гэхдээ хасах тэмдэг гаргаад хаалтан дотор бүгд юм эсрэг солигдоод орчин тий. Тэгэхээр хаалтан дотор өөр гадарч. Тэгэхээр хасах x-ийг тавахаар хасах f(x) байна гэж энэ манай функц маань сонгоо функц ахнаа. За энэ функцийг харъя. За x-ийн хаанд хасах x-ийг тавья. Тэгэхээр хасах x-ийн 4 зэрэгт нэмэх нь хасах x-ийн куб хасах нэг. За 4 тэгш таамч хасах нь урд арахгүй 3 ч сонгоо таамч урд гарчнаа. За яг өөр юм байна уу гэхэрсэн чи өөрөө биш байна. Хасах тэмдэг нь гаргаад хаалтан дотор оруулахаар бүгд эсрэгээ солигдоод орно тий.
тэгээн дотор өөр байгаа юм уу гэсэн чинь бас биш байх тий. Тэгэхээр манай энэ чинь тэгшчс сонгооч хөрвөл аль нь чиш функц байна аа. Ямар нэгэн тэгшмтэй функц биш байна. Корны хев тэгшмтэй биш, босоо тэгхев тэгшмтэй биш. За тэр нэмэр функцудаас ганцхан косинс нь тэгш функц гэдэг тий. Косинс нь нэмэх гэсэн үг гарчдаг. За яагаад гэвэл бүгд тэр графикийн санцхай косинс гэсэн граф маань 2-ны p p а энэ талууга хас 2-ны p хасах p. За ингээ хязгааг хоёр тийш явчихна. Косинс яг тэг крас дээр болохоро 1-ийг авдаг. За тэг граф маань косинс граф ингээ хоёр тийш хязгааг авчдаг те. Одоо энэ тэнхлэг энэ косинс граф нь босоо тэнхлэг явдаг шимтэй багс иргэдэлгээр. Тэгэхээр энэ бол тэгш функц. Косинс бол тэгш. За синус функцөд сонгоо функц гэдэг те. Синус нь хас хэсгийг орлууллаа. Хас тэмдэгтээ өөрө гарчдаг. За граф хас нь бүгдэрэг бас харъя. За ийшээ юм адилхан би 90 градусаар 180 270. За ийшээгээ хас 2-ны p хасах p гэж авчин те. Тэгэхээр синус функц юм болохоор тэг градусаар тэг авдаг. 180 дээр 0-ыг авдаг. За 90 дээр яг 1-ыг авдаг те. За синус графа ингээд зураад за ингээд хар. За ингээд тал дээр хязгаар авчих. Синус функц нь координатын ихий өвдөг шимтэй функц. Координат ихий өвдөг шимтэй. Тэгэхээр энэ бол синус функц бол сонгоо функц. За танкс, катанкс хоёрчөө өөрөө синус, косинс хоёрын ног дүр байдаг. Тэгэхэд би одоо f од x-ийн хасх x-ийг тавилаа гэж бодоход танкс хасх x. Танкс нь синус хүн косинс. Синус нь хасхаа гараад косинс плот гэж функц нь гарахгүй. Тэгэхээр хасах урдаа гарлаа. Танкс сонгоо. Яг энэ шиг катанкс гэх бүгдэр хасх x-ийг болохоор катанкс нь хасах тэмдгээ урдаа гарах чинь тий. За тригонометр функцууд ерөөсөө ганцхан косинс тэгш функц. Энэ сонгоо функц ахна. За одоо x-ийн хаанд хасх x-ийг тавь. За энэ функцийг тэгсэн тоо тодорхой байна. Тэгэхээр энэ чинь логарифм 2 суртай x-ийн хаанд хасх x-ийг тавилаа. X болгоны хаанд хасх x-ийг тавих нь байна тий. За тэгсэн чинь логарифм 2 суртай хасх x дээр нэмэх нь манай энэ чинь квадрат юм чинь тэгш функц юм чинь нэмэх болчихно. За ингээд харсна яг өөрөө бол биш байна. За тэгвэл яг хувиргыг бүгдээрээ логарифм 2 суртай 1 дээр нэмэх нь x квадрат хасх нь x байна. За тэгвэл аргумент дотор энэ арталт нь яг энийхэн би хосомгоор нь үржүүлээд хуваадаг. Нэмэх нь x-ээр үржүүлээд тэгээ эндээ ингээд хуваадаг гэж. За тэнгуут л энэ маань юу болох вэ гэхээр логарифм 2 суртай. За энэ нэрийг үүсгэж чинь а-аас хасх нь b, а дээр нэмэх нь b гэсэн үг. Тэгэхээр a-гийн квадрат гэхээр энэ бол язгуу нарил чинь хасх нь x-ийн квадрат гэдэг юм болж байна. Тэгээ хуваар дээр нэг энэ маань үлдэн штэ. 1 дээр нэмэх нь x квадрат нэмэх нь x. Тэгсэн чинь нэр хураагдчихна. За тэгээ харсан чинь логарифм 2 суртай 1-ийг хуваах нь язгуурын дор 1 дээр нэмэх нь x квадрат нэмэх нь x. За тэгэхээр энэ логарифмын чанараар янзчих юм бол эхлээд энэ зэрэг 1 дээр нэмэх нь x квадратыг хуваах нь x чи хуваар дээр очоос энийг би хасах нэг зэрэгтэй тавьчихлаа. За тэгэхээр логарифм хадгалах тооны зэрэг урагшаа гардаг те хасах логарифм 2 суртай 1 дээр нэмэх нь x квадратыг нэмэх нь x. За одоо ингэ харсан чи энэ манай анхны функц мөртлөө урдаа хасах юмтай гарсан юм шиг хасах f(x). Тэгэхээр манай энэ функц чинь сонгоо функц ах нэ. Сонгоо функц. За дахиад нэг функц авъя. За 4-ийн x квадрат язгуур дээр. За x-ийн хаанд хасах x-ийг тавилаа. Хасах x. Гэтэл манай квадрат чинь тэгш тоо юм чинь хасах тэмдгийг гаргахгүй те. Тэгс чи манай функц яг өөрө гатарч байна. Тэгэхээр энэ бол тэгш функц байна. Босоо тэнхлэгийн хувьд, оогийн хувьд зургийн зурвал тэгш хэмтэй зургдах нь байна. За энэ функцс тэгшэн доо тодорхойлъё. За тэгэхээр эндээс л хараа бүгдээрээ мөн адилхан x-ийн хаан хасах x-ийг орлуулж. Тэгэхээр 10 суртай x-ийн хаан x болгоны хаан хасах x-ийг авч байгаа штэ хасах нэм болчин. За яг өөрө бол биш байна тийм үү? Гэхдээ нөгөө төрөх логарифмын чанар ашиглаад би нүний хасах нэг зэрэгтэй тавьчихлаа. Хасах нь хэрнээ хүртэр хоёр нь байрны зэрэг хүртэж штэ тий уур бүл
хааг бах нь бигийн хаснаг зэрэгдэг маань бэг бах нь а гэсэн үг. За тэгээд логарифмын чанараасаар хасахныг удаа арахаар хасах 10 суртай 1-ийн хэсгийг бах нь 1-ээс хань гэсэн. Тэгэхээр яг энэ функц маань өөрөө тэгтээ хасах f(x) гарч ирсэн тий. Тэгэхээр энэ функц маань сондгоо функц гэж харахна. За дахиад нэг жишээ авъя. За энэ функц тэгшүү сондгоо юу? За мөн адилхан x солгоныхоо оронд хасах хэсэгт. За энэ функцд байгаа x бүрийнхээ хувьд хасах хэсэгт тавлаа. За нэг модул дотор байгаа тий. Энийгээ болохоор ингэч хасах тэмдэг хаалтан зарчхаар x дээр нэмэх нь 7 тэг модултаа. Хуваахан энэ доороосоо мөн хасна гарах чи x-с хэнийг. Дээд тэгэл идэлхэн болох юутай байгаа штэ. Сонирхолтойгоо. Эндээс мөн хасна гарах чи x дээр нэмэх нэг. Дээрээс нь модулд бас хасдамд гарах чинь. Тэгэхээр x-с хэн 7 юм болчихно. За тэнгуут энэ хасах 7-ийн модул гэдэг чинь 7 тий координат ихэс хасах 7 хүртлэгцээ. 7-ийн модул ч мөн адилхан 7. Координат ихэс 7 хүртлэгцээ. Хоёул ижлэх нь 7. Тэгэхээр одоо энэ манай энэ хасах x дээр нэмэх нь 7-ийн модул гэдэг x дээр нэмэх нь 7-ийн модул гэж тавьчихлах нь штэ. За энийг хасах юм бол урд нь тавьчих. Энэ хасхыг бас урд нь тавьад хасах болгоод дээдх нь x-с хэн 7-ийн модул болчихно. x дээр нэмэх нэг. За ингээд харсан ч нөгөө анхны болгоо харъя л да. Тэмдгийн зэрүүтэй нэ хасдаг хаалтан сарахчвал x дээр нэмэх нь 7-ийн модулыг хуваах нь x-с хэн нэг. Нэмэх нь x-с хэн 7 хуваах нь x дээр нэмэх нэг гэдээ яг өөрө гатарч байна. Тэгэхээр энэ маань хасах гэд f(x) гараад ирнэ гэдэг чинь манай функц маань сондгоо функц буюу координатын ихийн үед тэгшмтэй график зурдаг юм. За нэг юм функц авъя. За хасах x-ийг тавилаа. За тригонометр функцтэй хасах x-ийн куб нэмэх нь гээд x-ийг хаана хасах x-ийг тавьчих. За синус өөрөө сондгоо амч хасах урд гарах чинь. Куб чинь сондгоо таамч хасах нь бүр ингээ урдталт нь гарчих нь штэ ингээ. Энэ болохоор нэмэх хасах хасах болчихно. За тэгээ хасах тамдыг хаалнаас гаргавал синус куб x-тэй нэмэх нь x. За манай функц нь хасахтай f(x) гээд өөрө гадарч амчна. Бидний хийжсэн энэ функц маань сондгоо функц болох нэ. За нэг модультай граф авчи татвархтай адилхан. За x-ийн хаанд хасах x-ийг тавила. X солгоны хооронд бүгдээрээ хасах x-ийг тавьчи. За тэгм үү адилхан модуль дотор хасанд гарахаар x-с хэнийг модуль дотор эндээс хасанд гарахаар x-с нэмэх нэг. Тэнгүүт эн тооны модул гэдэг маань x-с нэг юм модультайгаа адилхан. Эн тооны модул гэдэг маань x-с нэг юм модультайгаа адилхан. За ингээд харж манай функц маань яг өөрөөр гадарсан шүү дээ. Тэгэхээр энэ бол тэгш функц. Хэрэв энийг зургийг зурвал яг уу босоо тэнхлэг буюу а өргөтгөх юм тэгшгэмтэй функц ахна шүү дээ. За нэг тригонометр хасан функц гэдэг чинь доо дотор хоолыг x-ийн хаанд хасах x-с тавьчихна. За x-ийн хаанд хасах x-с тавилаа. Синус ч өөрөө сондгоо амч хасгаар да гарах чинь бас энэ урд хасгаар гарах чинь тэгэхээр нэмэг синус гэсэлж байна. За яг энэ өөрөө бол биш байх тийм үү? Хасдамд гаргасан ч өөрөө гарахгүй. Тэгэхээр энэ бол тэгшчс сондгооч функц ахна. За нэг ийм функц авъя гэсэн. За энэ урд хойно бол байгаа. Зөвхөн энэ хэсэг нь л 0-с 4-ийн хооронд ингэж тодорхойлогдсон. 4-с 5-ийн хооронд ингэж тодорхойлогдсон. Тэгэд GOT гэсэн сондгоо функц өгсөн. Энэ функцийн зөвхөн хэсэг нь л өгсөн баг шүү. Сондгоо функц гэж өгдөөд тэгээд энэ 10 үетэй функц юм бол энэ утгыг бол. За тэгэхээр GOT 35-ыг эхлээд болноо. Манай функц нь 10 үетэй гэсэн. Өөрөвл 35-ыг би үед нь хуваачаар 10-т хуваахаар 3 оноодоо 5 болно. Үе нь 10 гэсэн учраас GOT 5-тай тэнцвэрлэг. GOT бол одоо функц харахаар 4-с 5-ийн хооронд бол энэ функц биелнэ гэсэн шүү. Тэгэхээр манайх 5 гэж амчна. Хас 2-ийг 35 буюу хариу хасгаар байна. За одоо GOT 158-ыг олъё. За үеийн 10 гэсэн чинь бүгд тэ 10 тухаар 10 15 удаа давтагдаад цаам 8 болно гэсэн үг. Тэгэхээр энэ маань GOT 8-тай тэнцүү. За над дээр болохоор энэ 8 дэх утга нь тодорхойлогддог байгаа тийм үү? Тэгэхээр би багасгаад энэ 0-с 5 дотор л оруулах хэрэгтэй. Тэгвэл би энэ үеийн 10-ыг хасчих нэг удаа хасчих. Үе юм чинь 10-ыг хэдэн ч удаа хас хэдэн ч удаа нэмж олно. Тэгэхээр би эндээс үеийг хасгад хэвээрээ гэсэн үг. Тэгэхээр GOT хас 2-тай тэнцүү. Одоо манай функц нь сондгоо функц гэсэн.
сондгоо ам бол хасах цэмцтэй J хот хоёртойгоо тэнцвэрсэн шүү дээ. Тэнгүүд 2 гэдэг маань 0-с 4 дээр асуучаас бүгд нэгээсх нь 5x тавина гэсэн үг. Нэгээсх нь 5-ыг 32-ыг тавина гэсэн үг. Тэгэхээр энэ чинь 10 юм чинь нэгээс хасах нь 10 гэхээр хасах нь. За тэгэхээр 9 гарах юм байна. За одоо J хот 81 ятгах бол. За үе нь 10 гэсэн учраас бүгд 10 туугаад 8 удаа нудаад 1 үлдэх юм байна шүү дээ. За үе учраас шууд үе нь орхлоо J хот нэгтэй гэдэг. Нэг функц чата хаана байх юм гэвч 0-с 4 дээр очихчаас бүгд нэгээс хань 5x яанд орлоо гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хариун хасах дөрөв. За одоо нөгөө мань олгож байгаа функц маань энэ байна. J от 35 дээр нэмэх нь J от 158. Тэгээд хасах нь J от 81 болох юм ба шүү дээ. За 35 дээр утх нь хасахаар гарсан. 158 дээр утх нь 9 гарсан. Хасах нь J от 81 дээр утх нь хасах дөрөв гарсан. Тэгэхээр манай хариун энэ нь хэлэхээр хасах нэг, хасахын нэмэх дөрөв, хариун 3 гарах нэ.